Бас сонь шүү. Би одоо яг энэ мэдрэмжийг биш тэ. Toyota-гийн RAV4, Harrier, Lexus RX-с ч юм уу олон жил дотроо хүсдэг байсан байхгүй. Яагаад ингэ шийдээд өгч болдгоо болоо. Тийм учраас би нөгөө дунд гарын джипүүдийг ер нь яг Toyota Lexus-ийн дунд гаруудын джип унах жоохон дургүй байдаг. Яагаад гэх юм бол одоо миний бичлэгийг үздэг хүмүүс маш сайн мэдж байгаа байлгүй. Бүгдээрээ нөгөө бидний маш сайн мэдэх Camry-ийн суурин дээр үйлдвэрлэгдэж эхэлсэн байдаг шүү дээ. Тэрнтэй холбоотой урталтай хөтлөгчтэй машины суурь болохоор амортизаторын шийдэл нүртэл энгийн, хойтлонжингийн, уртлонжингийн тэгээ барих үеийн динамик, барих үеийн хүнд өгөх мэдрэмж нь шал өөр болчдөг. Яг гоо ингээл он залуу RX Max-ийг бодоод үзье л да тий. Яг гоо ганган тухтай юу, тухтай, битүүм сайтай юу, сайтай. Тэгээ Highlander ч байна, за RAV4 ч байна. Тэгтээ цаана нэг юм жоохон давс хожрон дутаад идэх байхгүй. Яг нэг контролдох үеэр, замтай харьцах үеэр, эргэлтэнд орох үед те та зүх болох тоомших үед нэг л жоохон ингээд яг юу хийх гээд байгаа, машин юу хийх гээд байгаа тодорхойгүй ч гэдэг юм уу. Машин хүн хоёр нь жоохон ингээд салангад яг мэдрэмж талаас. Тэгэнгүүт Mazda дээр нэг гоё юм болсон. Ёсондоо юу гэсэн үг гэхээр одоо миний нууцсан явж байгаа машин CX-60 хойноо хөтлөгчтэй машины платформ дээр үйлдвэрлэгдсэн. Нэгөөсөндөө юу гэх гээд байна вэ гэхээр нөгөө миний ярьдаг нөгөө давхар гар урд амортизаторын одоо яг нэршил нь бол double wishbone гэж нэрлэдэг. Урд амортизатор нь дээд гартай, доод гартай, хойноо олон татварт амортизаторын шийдэлтэй. Нэгөөсөндөө бидний унах дуртай нөгөө Chrome GS гэх мэт хойноо хөтлөгчтэй намблаг седануудын спортлог явдлыг өөртөө шингээсэн crossover болж гарч ирч чадаад байгаа юм. Тэгэхээр нэг ясандаа би энэ дэр амар догдолтой байгаад байгаа байхгүй. Яг миний одоо олон жил хүсдэг байсан. Яагаад тэ Harrier-ийг, яагаад RAV4-ийг, яагаад RX-тэй, ялангуяа RX Max мангар өмтэй мөртлөө яагаад дээд гартаа шийдэл тавиад өгч болохгүй байгаа юм бэ гэж бодож явдаг байсан чинь Mazda сони юм аа. Ер нь яг нөгөө машин ойлгодог, машин тайртай хүмүүс машин бүтээхээрээ нэг ийм юм хийждэг байхгүй. Бидний одоо яг нөгөө худалдан авагчдаа юу хүсэж байгааг маш сайн ойлгодог тийм философитой байгаад байгаа байхгүй. Би яг энийг хүсдэг байсан. Би дунд гарын джипэнд амар дургүй байдаг байсан. Тэгэнгүүт Mazda-гийн CX-60 дээр яг миний тэр дутаад идэг мэдрэмжийг дүүргээд өгсөн. Би одоо яг спортлог дөрөв алхтаа седан унж байгаа юм шиг мэдрэмжийг энэ дунд гарын джипээс авч чадаад байгаа байхгүй. Замтай харьцаж байгаа, замаа мэдэрч байгаа. Тэгээ өрүүлний энэ яг дарахад ийм хатуу спортлог байгаа нь тий. Машины өөрийнх нь энэ явдал нь яг илүү амьд. Яг тэр зам дээр би дуугаатайгаа явж байгаа нь бүр яг гарт мэдрэгдээд байгаа юм шиг. Магадгүй зарим нэг хүмүүс энийг битүүнд байгаа гэж хэлэх байх. Би энийг бол илүү хүнд мэдрэмжийг өгөхөөр зориулагдсан байна гэж хэлэх юм. Яг энэ л дунд гарын джипүүдэд маш их өвлөгддөг байхгүй. Дунд гарын джипүүд. Уу яг хөө тэгэл манайхан нэг өндөрхөн л те өндөрхөн юм унчиг өдөө гадаа явчих гэж авдаг. Тэгээ толгойд нь яалчгүй Toyota Lexus-с өөр машин байдгүй. За нэг бол бүр хятад машин руу орцсон те. Тэгэнгүүт одоо ийм Mazda чи их сонир брэнд шүү дээ. Тийм одоо битүү баахан масс үйлдвэрлэл хийдгүү. Айгүй баг үйлдвэрлэлтэй. Одоо худалдан авдаг хүмүүс нь ч зөөтэй. Гэхдээ яг Монголд л тэр шүү. Гадаад Австраличууд, Америкчууд бол маш сайн ундаг. Маш сайн мэддэг Mazda ямар брэнд гэдэг. Тэгээ ингээ бодоод үзэхээр уул нь ийм одоо атганд нуусан Эрдэнэс гэдэг шигтэй. Бүр тренд болоогүй, бүр ингээ хог нэгээрээ олчирчаагүй. Мөртлөө мэддэг хүмүүс нь л мэдж ундаг. Тэр хүмүүстэй л зориулсан тийм маш гоё жолоочлагын кафег тэр хүмүүсийнхээ хүслийг сонссон тийм загваруудыг цөөнтэйгээр гаргадаг брэнд бол Mazda. Яалтчгүй Mazda. Би бол Mazda-д нэлээд дуртай. Энийг бол хүмүүс мэдэх байх. Тэгэж би худлаа магтдаг юм бол эзэш байх. Би яг төрсөн сэтгэлдээ үнээр нь хуваалцдаг. Би өөрөө хойноо машин, хойноо хөдлөгчтэй тэгээ дээд доод гарны шийдэлтэй, амортизаторын шийдэлтэй машинд маш дуртай. Өөрөө ч тийм машин ундаг. Тэнгүүд Mazda дээр би тэрийг мэдэрч чадаад байгаа байхгүй. Дунд гарын джип унтсан явж гин гэхдээ нөгөө бидрээ өвлөг болсон унж дассан нөгөө дунд гарын джипүүдээс маань шал ганд байгаа. Яг л би спорт хойноо хөтлөгчтэй сайхан дөрөв алхахтай гоё седан унтсан юм шиг явж чадаад байгаа. Өрүүл дарахад ч тэр хипийн савлгаа эргэлтэн дээр гаргаж байгаа ш тэр мангар органик, мангар натурал гаралт. Нэг тийм амар битүүмжний одоо юу ч гэх юм уу. Одоо RX Max бол битүүмж сайн. Тэрэн дээр бол марахгүй байхгүй. Битүүмж сайжраад ихтэй нөгөө жоохон мэдрэмж талаас жоохон хиймэлдөө болчтгийн. Жоохон дутуу байгаад энэ сэтгэл нэг юм дутаад идэг. Тэнгүүд Mazda яг цэвэр жолоодлагын мэдрэмжнэр тулгуурсан хүн юу хүсдэг вэ гэдгийг маш сайн анзаарсан юм шиг байна. Ер нь сүүлийн машинууд нэлээд
утгаа алдаад байгаа шүү дээ. Шинэ машинууд одоо юу ч болоод байгаа. Ер нь шинэ машин жоохон дургу. Гэтэл энэний эсрэг ажиллаад байгаа байхгүй юу? Энэ брэнд. Яагаад ч маш сайн мэддэг л байна л да. Хүмүүс юу хийж байгааг маш сайн ойлгодог. Тэгээд ч масс үйлдвэрлэл хийдгүү учраас тэр нөгөө яг жолоодлогын мэдрэмжийг чухалчилсан цөөн хүмүүсийг маш сайн хүндэтгэлтэй авч үздэг учраас энэ ингээд Монголд ирсэн тий. Би ингээ унаа явж чадчих байгаа байхгүй. Гайхалтай. Би бол дундгааны жипнээс юу ийм л юм хүсдэг байсан. Гэтэл тэрийг одоо яг миний яг ойлголтыг одоо хүсдэг зүйлийг нэг компани тэр нь бүр Япон компани хэрэгжүүлээд Япон хүний гараар Япон философор бидний гар дээр ирсэн байж чадаад байгаа байхгүй. Гэтэл яг үүндээ бид нар одоо нөгөө л те үлэг болсон юмдаа хорогдох ямар шаардлага алга. Жохон зөрөгтэй байх хэрэгтэй. Жохон юу хүсээд байгаа мэдэрдэг байх хэрэгтэй. Юм бол бусдыгаа дагаал нөгөө л те тэрийг л авдсан ш. Тэрийг л авна ш гэдэг юм бол юу нь яг сонирн биш. Тэрийг өөдөх хэрэгтэй. Ялангуяа энэ хойноо хөтлөгчтэй машин гэдэг бол хойноо хөтлөгчтэй машин сөөргөдөг бол ямар ч тохиолдолд урдаа хөтлөгчтэй машин дээр л явдаг байхгүй. Тэгэхээр жолоодглоос бүх юм шал өөрчлөж байгаа юм. Гайхалтай. Энэ бол гоё. За одоо яг ерөнхий гол би маш гол ялгааг нь ярьлаа. Нэг дутагдaltaй тал бол байна. Миний ажиллаж байгаа. Яг энэ Монголд орж ирсэн загвар нь 2.5 4 цилиндртэй хөдөлгөөр. Буртаашаа байрлалтай. Тэнгүүд яаж юм гэхээр яг уг CX60 мэдээ CX5-аас том жоохон хүндэвтэр учраас тодорхой хэмжээнд хүч нь жоохон бага байна. Яг мэдрэгдэж байгаа. Өшөө жоохон хүчтэй хөдөлгөөртэй вариантууд ороод ирчихдэг бол яг гоё болох гэдэг. Гэтэ залуу хүний хувьд шүү. Залуу хүний. Би нөгөө жоохон өөрөө гიშгэж явах дуртай болохоор яг нэг гიშгдэггүй яг аясаараа тэ гэр бүлээрээ гоё явдаг хүнд бол энэ 2.5 бол хангалттай. Энэ бол шулуун замдаа яг машин гүйс төрүүлэхгүй юм үед ч юм жоохон нэлээд чарламар айддаг. Гэхдээ бүр нэг гიშгээд байдгүй те юм бол давхих гээд байдгүй хүнд бол маш гоё тохирсон тийм намлаг сонголт. Тэгээ ч нөгөө Европонд бүр 8 шатлалт учраас шулуундаа бол аясаараа зуухан л ерөөсөө хурдаа маш сайн асуудалгүй авч болж чадчихжээ. Тэгэхээр илүү залуу те жоохон гიშгэж ундаг хүмүүст бол цаана нөгөө яг 3.3 муу гэсэн сонголтууд бол байд юм л 100-6 цилиндртэй. Тэгэхээр тэрэн лүү бас төвлөрч болохоор байна. Яг энэ хөдөлгүүр дээр яг энэ тайпн дээр л жоохон би хөдөлгүүрийн жоохон голуулах болохоор жоохон өшөө жоохон хүч хэрэгтэй санагдаад байгаа. Яг миний унлаганд бол бусдаараа бол яг тэр жолоодлогын мэдрэмж замтай харьцаж байгаа, өрөөл эргүүлж байгаа гэх мэт тал дээр бол гайхалтай. Тэгэхээр яг гоё хойно хөтлөгчтэй нэг седанууд чинь ондоо байдаг та. Ундаг хүмүүс бол мэдэн дээ. Яг тэр шиг байгаад байгаа. Тэгээд хөдөө гадаа явъя гэсэн хүн байх юм бол миний бодлоор одоо энэ чинь 235 50 20 гэсэн обууд дугуйтай байгаа юм лээ. Монголд бол жоохон хатууд угаасаа. Энэ байтугай те 5-70 обуудыг цөлжиж хөдөө явдаг хүмүүс шүү дээ. Тэгэхээр ер нь бол обуудыг жоохон жижигсгээд дуугаа жоохон өрсгөд өгчих юм бол яг бүх юм яг гоё час хийж орж ирэх юм. Хөдөө гадаа ч гэсэн болчоор хүчний хувьд ч гэсэн гих мэт. CX-ийн гадна дизайны хувьд гэх юм бол ингээ ажиллаад их юм бол бидний ер нь дассан дизайн ашаал ондоо байдаг. Илүү элегантны, илүү спортлог, илүү тансаг маягийн. Ер нь ингээ яг нарийн детейл бүрийг ажиглах юм бол Mazda-гийн яг ер нь машина урлагтаа ямар сайнс нилээн бас сэтгэл зүрхийг гаргадаг гэдэг нь илт байдаг. Тэгээ Mazda дээр гол нь энэ өнгө будгийг маш гоё хийдэг. Ялангуяа нэг Mazda-гийн бүр нэг улаан өнгө байдаг юм. Тэр улаан өнгийг бол би өөр ямар ч брендийн машинаас бол харж байгаагүй. Тэгэхээр энэ Mazda-гийн өнгө гаргалт бол ер нь сүүлийн үед бол бүр дийлтгээ байгаад байгаа. Тэгээ энэ дохионы гэрэл нь яг өрнөдсөн гэрлээсээ тусдаа ингэж уусч ингэж орж ирсэн юм бэл. Энэ бол тэр чигтээ дохионы гэрэл. Тэгээ гадна талаас нь ажиллах юм бол энд байгаа энэ аэродинамикийн зориултын нөхөн бүр яг жинхэнэ нөхөр салхи оруулж тоорон системийг хөргөх зориулттай гэх мэт. Спортлог яг хэв шинжийг бол элегантны дизайнаас гадна бас тийм спортлог шүү гэдэг бол тодорхой хэмжээнд илэрхийлж болж чадаад байгаа. За мэдээ CX60 маань кроссовер учраас хүмүүст багажны зай бол маш чухал байдаг. Тэгээ багаж онгойлохын тулд энд байгаа товчлуураар онгойлохоос гадна түлхүүрчин яг биедчин байгаа үед хөлөө зүгээр нэг иш ингээл болоо. Багажны ерөнхий зай бол нөгөө CX5-тайгаа бараг л адилхан. Тэрнээс бол нэг том болж хэлээгүй, жижиг болж хэлээгүй. Тэгээ ерөнхийд одоо ингээ харж байгаачлаа манай том чимдаа ингээд орчих. Энүүгээр нэг том цүнх орчих. За энүүгээр ингээ бас нэг хөөрхөн цүнх орчих гэх мэтчлэн. Тэгээд энэ заримдаа нөгөө яг юм ачих үед саадлал тийм хөшиг. Нөгөө энэ хөшгөө аваад
Энийг ингэж барьж байгаа дээшээ сөхөнгөд хөшиг яг орчдөг тийм үйлдвэрөөр ховлтой юм бэл хөшгөө ингэ хийчих болно. Мөн суудлуудаа буулгаж бүр том овор ихтэй юм ачиж бас болдог. Тэгэнгүүт энэ хөшүүргүүдийг татчих юм бол энэ уртлын 2 дугаар игний суудлууд бүгд урагш автоматар унаад өгчдөг. Гэх мэт нэлээд амар шийдлүүд ихтэй. Бусдаар бол заавал яг л алтан дундаж кроссовер дундаа бусад нөгөө өөрчлөлтгүй модельүүдтэйгээ ер нь ойролцоо төрлийн багажтай гэсэн үг. За хаахтаа мөн л ялгаагүй гэл хачна. Нөгөө миний түрүүний яриад идэг дээд гар бол энд ингээд гигийн цагаан дүрээр харагдаад байж байна. Нэг өсөндөө Германы одоо кроссоверууд болох BMW X3, Mercedes-Benz-ийн GLC загварууд, мөн Porsche Macan, за Audi-ийн загваруудын кроссоверууд дандаа яг урд гарны амортизаторын яг энэ шийдэлтэй байдаг. Тийм ч учраас Герман яг тийм SUV кроссоверуудыг барихад яг үндсэн Японы одоо кроссоверуудыг харьцуулахад жолоодлогын мэдрэмжлээс маш ондоо байдаг. Тэгэхээр нэг ёсондоо Mazda яг Япон машин дундаа Герман характерыг мэдрүүлдэг машин гэдгээ дахин өөрийгөө нэг удаа энийг сөрөлж өгснөөрөө баталж чадсан. CX-60-ын салоныг ингээ харангуут ер нь яг ороо суудсан байгаад бол маш тийм гоё нягт хийцтэй гэдэг нь бол мэдрэгддэг. Ер нь л яг салоны жижигэн детайл бүр дээр яг хийцэн ямар мундаг хийсэн юм бэ гэж ер нь бол яг ингээ ажиглах юм бол харагддаг. Одоо энэ салоны оёдл, за ашигласан материалууд дээр бол угаасаа мундаг. Яа гэх юм бол CX-60 бол албан ёсоор премиум ангиллын SUV-д бол баг орохоор хэмжээнд хийгдэж чадсан. Одоо энэ арьсан оруулга бол цэвэр арьс, лидрийн биш. Цэвэр арьсан суудал, цэвэр арьсан энэ тохооны түвшлүүр, тэгээд цэвэр арьсан бас энэ оруулга, энэ хажуудлаар бас бүгд цэвэр арьс гэх мэт. Тэгээд өрүүлийн барингууд маш гоё спортлог мэдрэмжтэй. Би энэ өрүүлийг яг BMW унахаар яг ийм BMW-гийн өрүүлийг барихаар яг ийм спортлог гоё ийм нарийнхан мэдрэмж аваад байдаг. BMW-гийн өрүүлтэй бол маш төстэй. Тэгэхээр бас спортлог байж болж чаддаг. За хөгжмийн хувьд гэх юм бол за юу ч машинаас ач. Apple CarPlay, Android Autoтой. За надад нөгөө миний хамгийн чухалчилдаг нэг зүйл бол condition par-ны удирдлага бүгд маш гоё товчлуураар шийдэж өгсөн. Дарахад нэг оновчтой гоё юм цэвэрхэн дарагдaltaй, суудал халаах, суудал хөрөх мөн өрүүл халаах гэх юм опшн талаас нь бол нэлээ. Ер нь бол хангалттай опшнтой, лүктэй. За тэгээд энэ яг олон ингээ харахад дэлгэцэн маань точтой юм шиг харагддаг. Гэхдээ яг ингээ хүрээд үзэх юм бол точ байхгүй. Зөвхөн Apple CarPlay холбосон үед бол точ нь ороод ирчдэг. Хамгийн гол нь тоогоо яг энд тавиад одоо миний гарыг энэ дээр ирж таардаг. Энэ эргономикийн хувьд бол маш гоё зөв шийдэл болж өгч чаддаг. Яг Mazda дээр. Энийг олон Mazda дээр яг энийг баримтласаар ирсэн. Тэгээ ингээд дэлгэцнийх нь ингээд хөдөлж байгаа харах тэр дүрс мөрс нь мангар гоё тийм смут буюу ямар ч тийм гацалтгүй айгу цэвэрхэн ажиллагаатай. Тэгээ энийг оролдоос урчих юм бол ер нь бол нэг точ скриныг бол хүсээд байхааргүй тийм их хөвтэйхэн. Тэгээ яг ингээд суудсан байхад яг жолоочийн нүдэнд тусч байгаа яг эргономик талаас шийдлэн ч гэсэн маш зөв хөвтэйхэн. Дуурд шил рүүгээ нөгөө майл цацдаг. Тэрийгэ хүртэл яг майл цацж байгаагаа жолооч нь яг хаан сууж байгаас шалтгаалаад дээшлүүлж доошлуулдаг гэх мэт. Ер нь опшны тал дээр бол маш сайн байж болж чадаад байгаа. Премиум ангиллын сүг гэдэг SUV crossover гэдэг бол харуулдаг байхгүй. Тэгээд яг тэрнээс гадна ингээ хүрээд үзэхээр яг ингээд маш гоё юм нягт. Бүх юм яг хийцэн одоо ингээд жоохон хальт миллиметрийн ч зөрүү. Бүр ингээд гоё лав ингээд сууж өгсөн. Деталууд хоорондоо ингээд наалтсан, ухсарсан байгааг харах юм бол яг нөгөө Mazda-гийн өөрийнх нь философи нь бол тэр чигтээ харагдаж болж чаддаг. Тэр дотор салон дээр бол мэдээж нэг тийм үйлүүд ах юм бол байхгүй. Яг нэг юм мартах чинь. Тэгээ нөгөө премиум ангиллын машинд байдаг нэг гол зүйл бол спикер байдаг. Bose брендийн 10 шиг спикертэй багажиндаа нөгөө өсгөгчтэйгөө тэр машины спикер сайжраад дууралт сайжруулсан машины битүүмж дулаалга бол маш сайжирдаг. Тэгэхээр ер нь брендийн спикер тавигдсан машинууд бол битүүмж дулаалга тал нь маш сайн байдаг. Хойдлын суудлыг ярихаас өмнө хойдлын хаалга яаж онгойж байгааг бас харуулах зүйтэй. Яг гэх юм бол Mazda-гийн хойдлын хаалга бараг 90 градусаар ингэж онгойдог. Тэгээ харахад тийм бооз. Одоо энгийн бусад машинах чинь энэ хавьд байж идэв шүү дээ. За Max-тэй энд ирдэг бол Mazda-ийнх бүр ингэ тултлаа 90 градус маягаар онгойдог. Энэ нөгөө бууд суухад бол маш хэвтэйхэн болгодог. За тэгээ хойно ороо суунгут ер нь бол зай яг л одоо нэг тийм жижигхэн санагдсан юм байхгүй, бас тэгтлээ том дангаар санагдсан ч юм байхгүй. Яг одоо энгийн одоо мань мичиг арьц мэрдэг хүмүүст бол яг сайхан тохирох. Яг надаас том бийдэг юм ч гэсэн асуудалгүй суучих болно. Хойдлын суудал муудал энэ салууны оруулгууд тэр чигтээ арьс мөн хойдолтой одоо сүүлийн машин болгон Type C-гээр тоноглогддог болсон байна. Хоёр Type C-ийн оролттой. Хойдлын хоёр суудлууд нь хүртэл хоёулаа халддаг юм байна. Тэгээ энэ тохоовч ингэчүүл нь хоёр ундаа хийж болохоор аягны суурьтай гих мэтчлээ. Тэгээ хойдлын люк нь бол нэлээд том юм байна. Хойдлын үнэлэг хүртэл ингээд лифт нар тусч явах жишээ. Харагдцуул асуудалгүй. Ер нь нэлээд тийм өндөр юм тод цэлгэр ингэж юу цонхоор харж суух тийм бүрэн боломжтой. Энэ хойдол бол өөр хилээд байх юм бол алга.
За хөдөлгүүрийн тухай гэх юм бол 2.5 4 цилиндртэй. За 2.5 4 цилиндртэй хөдөлгүүрийн нэг онцлогийг бол харуулъя. За мэдээж нөгөө түрүүний энийг ингээл тогтоогоол энийг ингэчих юм бол ингээд сайхан амар шийдэлтэй юм бэл. Түрүү миний ярьсанчлан нөгөө барьж явж явах үед бол жоохон хүчгүүдэд байгаа. Гэтэ 2.5 4 цилиндртэй хөдөлгүүрийн нэг онцлог юм бол одоо ингээ харангуут мангар том зайтай байгаа байхгүй. Одоо би ингээд эн чинь одоо юмд хурж болохоор. За эрмэн авахуд асуудалгүй, эрмэний шайргууд асуудал, дамарнууд асуудалгүй, жанамын тарагч агсан, коллекторын наан байх жишээний те. Форсунк бол цаатлын форсункийг л яаж суулгахыг мэдгүй бас бусд нь бол наашаа катушкнуудыг бол хамгийн цаатлын хоёр катушкийг суулгах жоох асуудалтай байж магадгүй. Энэ хоёр наадлын катушк бол нэг зүрхтэй асуудалтай юм шиг харагдахгүй. Ер нь бол ингээд яг ингээ харангуут ойр зүрийн одоо цэвэрлэгээ коллектор авт цэвэрлэгч гэдэг юм уу те. Ойр зүрийн за жанааны эрмэж одоо шинэ машин дээр ч одоо юу гач хизээ яаж хүлээх үү. Ер нь ингээ яг юм хийгээд те яг механик талаасаа оролцоход маш тийм амар хэлбэр юм. Хэдий юм цуваач гисэн одоо юм уртаашаа байралт одоо энэ нөгөө хойно хөтлөгчтэй машины сүртэй гэж ярьсан шүү дээ. Хойно хөтлөгчтэй машины сүртэй болоод тэгэхээр хөдөлгүүрийн байрал ийм байжгаад ийм болоод ирдэг. Тэнгүүт энэ нөгөө 4 цилиндртэй учраас маш том зай гараад ирчих. Харин 6 цилиндртэй загварууд дээр жоохон зай бага байт юм лээ. Наашаа нөгөө 2 цилиндр дахиад нэмээд ороод ирчих учраас наашаа илүү зайгүй болоод өгчдөг. Тэгэхээр 2.5 4 цилиндр хэдий жоохон хүч муутай гэж хэлэгдэхгүй ч гэсэн эргээд бас яг засвар сервис үйлчлэгээ тал нь мангар хялбар гэдэг юм. Ерөөс капот сөхөөл энийг харахад л андшгүй байна. Тэгэхээр юм гэдэг яалч хоёр талтай л байх юм да. Өмнө нөгөө би нөгөө CX5 дээр Mazda-гийн ер нь Sky Active гэдэг хөдөлгүүр яаж ажилтгийг бүр тултал нь бүр гараараа ингэн ярьсан учраас энэ дээр бол яар шаардлагагүй. Машин дотор зүгээр л оршихыг хүсдэг хүмүүст битүүн болон 5 дух хамгийн чухал нь байдаг. Харин машинтайгаа нэг бие болж замтайгаа ойрхон байхыг хүсдэг хүмүүст натурал байдал болон динамик илүү чухал. CX-60 Japan кроссоверүүдэд хамгийн их дутагддаг байсан. Герман машины давс хужрыг өөртөө шингээжээ. Одоо цагт их машин үйлдвэрлэгчдийн орхигдуулж буй enthusiasm гэдэг ойлголтыг мартаагүй шүү гэдгээ Mazda дахин нэг удаа харуулж чадлаа.